Сайн бацхан өөрчлөх мөндөд үзэгчтэй Америк нэгдсэн улсаас бэлтгэн үзүүлдэг Америк нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. За бидний удаагийнхаа нэвтрүүлэгт Америк нэгдсэн улсын төрийн департаментийн санхүүжилтээр хэрэгжүүлдэг Fulbright-ийн дэтгэлэгт хөтөлбөрт хамрагдан за Америк их сургуулийн салбар Вашингтонны хуулийн сургуулийг суралцж төгссөн Дорж Хандыг нэвтрүүлэгтээ урьсан байгаа. Марв Доржийн Дорж Ханд 2005 онд Монгол Улсын Их Сургуулийн Хууль Зүйн Сургуулийн Олон Улсын Эрх Зүйн Бакалавр, 2006 онд Олон Улсын Эрх Зүйн Магистр зэргийг тус тус хамгаалсан хуульч өмгөөлөгч мэрэгчлээ Олон Улсын Эрх Зүйн Мастер зэрэгтэй. Тэрээр 2005-6 онд хууль зүйн үндэсний хурлаанд Америк нэгдсэн улсын Олон Улсын Хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хэрэгжүүлсэн шүүхийн шийдвэрүүдийг ил тод нэлттэй болгох хүрээнд эргэн эрүү захиргааны хэргийн шүүхийн шийдвэрийн эмгтгэл гаргах төсөлд хуульч 2006-8 онд нийслэлийн засаг даргын тамгын газрын хууль зүйн хилтэст хууль тогтоомжийн хэрэгжилт хүний эрхийн асуудал харуулсан мэрэгчлэлтнэр 2008-15 онд Уул Уурхайн Алтан Хөтөр хязгаарлагдмал хариуцлагатай компанид хууль зүйн хилтсийн захирал мөн гадаад харилцаа хөрөнгө оруулалтын хилтсийн захирлаар тус тус ажилласан. 2008 оноос одоо хүртэл шүүх арбитрийн хуралд маргаан шийдвэрлэх болон эргэн захиргааны эрх зүйн чиглэлээр өмгөөлөгчөөр ажиллаж байна. 2016 оноос өмгөөлөгч хуульчдад зориулсан Монголын хуульчдын холбооноос магадлан итгэмжлэгдсэн сургалтыг олон улсын FIDIC-ийн гэрээ сэдвээр заасан. 2017 онд Америк нэгдсэн улсын Төрийн департаментийн санхүүжилтээр хэрэгжүүлдэг Fulbright хөтөлбөрийн нэг хэсэг болох мэрэгжилтнүүдэд зориулагдсан Hubert Humphrey-ийн дэтгэлэгт хөтөлбөрт шалгаран Америкийн их сургуулийн салбар Вашингтоны хуулийн сургуульд олон улсын нийтийн эрх зүй, олон улсын бизнесийн эрх зүй, Дэлхийн банк, олон улсын валютын сан болон олон улсын санхүүгийн институт сэдвээр сургалтанд хамрагдаж байна. Энэ удаа бид зочинтойгоо Hubert Humphrey дэтгэлэгт хөтөлбөрийн тухай ярилцах болно. Эвний өмнө нэвтрүүлгийн урилга хүлээн авч хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. За баярлалаа. Урьсанд баярлалаа. Тэгээ энэ хөтөлбөрийн талаар ярих боломж олгож ийн гэдэг бол бас дараа дараагийн энэ хөтөлбөрт хамрагдах хүмүүс бас нэлээд хэрэгтэй ах гэж бодож байна. Тэгээ баяртай байна. Хөтөлбөрөд тусгай явах гээд ажил хэрэгтэй байна уу? Тийм, яг одоогор бол Hubert Humphrey-ийн тэтгэлгээр Америк нэгдсэн улсад ирээд Америкийн их сургуулийн Washington College of Law гэдэг Washington-ы хуулийн сургуульд суралцаад за мөн дээрээс нь хөтөлбөрийн дагуу энэ Washington төвдөө хоёр олон улсын байгууллагад ажиллах хэрэгтэй байдаг. Тэр хоёр олон улсын байгууллагатай ажиллаж дуусаад одоо тэгээ эцсийн тайлан дээр ажиллаж байж байна. А өөрөөр нь одоо энэ хамрагдаад ирсэн Fulbright-ийн тэтгэлэгт хөтөлбөр ямар онцлогтой хөтөлбөр юм? Тэтгэлгийн нэр нь Hubert Humphrey гэж байгаа. Тэгэхээр Fulbright-ийн хөтөлбөр мөн энэ. А гэхдээ бид нарын мэддэгээр Fulbright-ийн хөтөлбөр хэвчлэн оюутнуудад зориулсан байдаг шүү дээ. Магистрийн зэрэг, докторийн зэрэг авахол гээд гэтэл бас нөгөө талд нь хэдийгээр нэг 5-10 жилийн ажлын туршлагатай тий. Ажилдаа ер нь бол нэг ажиллаад тасцсан, ажлаа сольох сонирхолгүй болцсон. Тэгэл нэгэнт боловсралтай болцсон, тий, ажлын туршлагатай болцсон, нэр хүндтэй болцсон хүмүүс бол гадаадд сургуульд очиж магистр тэтгэлгээр суралцсан гэдэг бол бүр нэг айгүй тийм хүсээд байхгүй л ах гэж бодож юм л да. Аха. Тэгэхээр энэ Hubert Humphrey-ийн тэтгэлийг яг тэр хүмүүс зориулсан. Яадаг гэхээр энэ зэрэг олохгүй, гэхдээ онол практик хосолсон Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн батламж өгдөг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч гарын үсэг зурна гэрчлэгэн дээр нь төгсгөтөн. За тэгээд айгүй нэр хүндтэй програм байгаа. За яг нарийн ярих юм бол бүх мэрэгжлийн хүмүүс хамрагдаж болно. Боловсролын чиглэлээр, байгаль орчны чиглэлээр, сэтгүүлчэд, за тэгээд хуульчэд, банк эдийн засгийн чиглэл гээд бүх төрлүүд байгаа. Анх нөө би яг энэ хөтөлбөрт орохтой бол ер нь одоо нийтэд зарлагдсан мэдээллийг Америк элчин сайдын веб хуудсаар бэжэдэг Hubert Humphrey-ийн тэтгэлэгт одоо ингээд оролцвол шалгуур нь энэ байна. Ийм юм материалуудыг өг гээд тэрийг харахад бол бас яг бүр 100% ингээд би яг юу хийчихин те яг яах юм гэдэг дээр одоо мэдээлэл байгаагүй. Тэгэхээр энэ ярилцлагын үр дүн нас одоо дараа дараа нь Hubert Humphrey тэтгэлэгт хандж байгаа хүмүүс зориулаад одоо бүр ингээд нарийн юм хэлээд өгчүүл бас илүү амар юм болоо гэж бодсон. Яг тэр би явахдаа нөө мэдээлүүд хайгаад ер нь ол нэх бүр тийм одоо өмнөх явсан хүмүүсийн туршлагач гэдэг юм уу те тийм мэдээлүүдийг олох жоохон хэцүү байсан. Тэгэхээр шалгуур гэж ярихаар мэдээж хэлний шалгалт байна. Гэтэ TOEFL-ийн шалгалт TOEFL-ийн оноо хэрэгтэй. За тэгээ жил болгоо өөрөөр оноо шаарддаг. Тэгээ ер нь 70 орчим дээш байх хэвээр байна. Тийм. Гэтэ яг хөө хил дээр ер нь олж яхаан уян хатан байдаг. Ягаад тэгэхээр энэ хөтөлбөр нь өөрөө хэрвээ 70-аас жоохон доош байвал тэгсэн мөртлөөсөө нөгөө мэрэгжил уур чадвар те түүх нь илүү сонирхолтой сайн хүмүүсийг дахиад бүр хилний юмд хамруулад цаанаасаа хөтөлбөрт оруулад тэгээ авчдаг. Тэгэхээр хэл бол бүр нэг
амар төгс байх, тийм шаардлага байхгүй. За тэг хамгийн гол нь эсээ байгаа. Ер нь бол ингээд гол шалгуурны эсээгээр л явчих чинь гэсэн үг. Тэгэхээр та ямар мэрэгжлийн хүмээн тэр мэрэгжлээс хамаарат тэр салбарынхаа тухай бичин тий. Танаа Монгол улсад тий одоо чинь хуулийн салбарт ямар асуудлууд байгаа гэдгийг та мэддэг байх хэвээр. Мэдхийн тулд та хэдийн ажлын туршлагатай болсон тий. Айлаа салбарт нь ажиллаад үзсэн тийм хүмүүс бол мэдээд бичин штэ. Тэгэхээр тэнд эсээнээс нь харагддаг. За тэгээ асуудал байлаа гэхэд одоо юу гэдэг шүүмжлэл хайчихгүй. Асуудлыг яаж шийдэх юм? Таны гарц чи юу юм? Таны эрх 5 жилийн төлгөө чи юу юм гэдгийг бичдэг. Тэгэхээр би 5 жилд би ийм төвшөнд хүрмээр байна. Би карьераа ингэж дээшлүүлмээр байна. Тэр нэгтээ бас ингээд хит одоо бүр ингээд хүрхгүй тийм байж болохгүй. Тэгэхээр бас хит бүр нэг жижигхэн байж болохгүй тий. Дээрээс нь Америкт тэр нь яаж холбогдох юм тий. Яагаад заавал Америкт ирэх гээд байгаа. Зүгээр Монголдо байгаад одоо ингээд Монголынхаа салбарыг дээшлүүлчих болохгүй байгаа юм уу тий. Америкт ирснээр яг юу сурах гээд юу аваад тэр нь яаж холбогдох гээд байгаа гэдгийг айгуу сайн бичих хэрэгтэй. За эсэндээ шалгарчих юм бол дараа нь ярилцлаганд орно. За ярилцлаганд ороход яг Америкийн элчингийн хүмүүс байжээд тэгээд ярилцлага гэдэг бүр нэг англи хэлээр явагдаж байна шүү дээ. Англи хэлээр явагдана. А гэтэл нэг бүр айгүй удаан биш өөр нэг 15 минут болж исэн шиг санаж байна миний хаар. Тэгээд асуусан асуулт нь бол за та олон нийтэд чиглэсэн ямар ажлууд хийж исэн гэж надаас бол асуусан. Тэг яагаад заавал явах гээд байгаа зорилго нь юу юм гээл тэгэл болоо. Тэрэн дээр хариулсан. За тэгээд тэрэндээ тэнцэх юм бол Монголоос шалгарч ийн гэсэн үг эхний хэлжин. За тэгээд Монголоос шалгарсны дараа Азад өрсөлдөн. Аазаас өрсөлдөхөд дахиад материалууд ирнэ. Тэгээд за одоо энэ асуултуудад хариул гэ. Тэгээд тэр асуултуудад дахиж хариулаад тэгээд тэрэндээ тэнцэх юм бол TOEFL-ийн шалгалт дахиж өгнө. Яг цаанаас нь бүх төлбөрийн төлөө өгүүлчихнэ. За тэгээд тэрэндээ шалгалтаа өгөөл дуусны дараа тэгээд эцсийн шийдвэр гарна да. За энэ жил 2000 бид нар 17 онд ирсэн. Тэгэхээр 2017-18 оны Хибер Танфри нийтдээ дэлхийн хэмжээнд 152 оролцогч 97 улсаас ирсэн байгаа. 13 өөр мужи улсад 13 өөр их сургуульд ирсэн. Тэгэхээр тэр нь юунаас нь шалтгаалж байгаа юм? Мэргэжлээс нь шалтгаалж байгаа. Жишээ нь банк санхүүгийн чиглэлээр Бостоны их сургуульд очино. За тэгээд MIT байж байгаа. За тэгээд хуулийн сургууль байна. Мичиганы университи гээд ер нь том сургуулиуд байгаа. Энэ удаагийн одоо хуулийн сургуульд болохоор танаас өөр хүн ирсэн үү Монголоос? Тийм Монголоос бол би ганцаараа байгаа. Аха. Урд нь ер нь энэ сургуульд Монголоос хүн ирж сурч ирсэн үү? А одоогийн байгаа зохицуулагчтаас нь асуухад бол зарим нь бол анх удаа Монголоос хүн ирж байгаа гэж байгаа. Гэхдээ би яг материалын харахад 12-13 жилийн өмнө Инктвэ гээд нэг хүн ирсэн байсан. Тийм. Тэгээ яг тэрнээс хойш бол яг хуйлчд ерөөсөө хандаагүй байх гэж баймаргүй. Тэгээ ер нь бол манай хуйлчд илүү хандвал Вашингтон ДС-д ирнэ. Тэгэхээр хуйлчд бол зөвхөн энд ирнэ. А өөр хүмүүс бол өөр муж руу явчихна. Тэгэхээр хуйлчд айгуу давалттай байхгүй юу? Тийм байх. Тийм. Хуйлч хэрвээ ингээд энэ хөтөлбөр шалгархал юм бол Вашингтон ДС-д Америкийн төвд ирнэ. Тэгэхээр төвд нь одоо бүх одоо шүүх байх тий. Ингээд Сенат, Конгрессийн ордон байж гин. Ингээд төв төв байгууллагууд нь байж байгаа. Бүх том том олон улсын байгууллагуудын төв нь байж гин. Тэгэхээр хуйлчд хамрагдвал давуу тал маш ихтэй. Хөтөлбөрөөс одоо юу өгдөг гэдгийг та эхлэе тий. Тэтгэлгээр юу хангадیں۔ Гэхээр за нэгдүгээрт нь энэ сургуульд сурах дуртай ажил аваа суралцж байгаа ш тэрний холбоотой зардлыг төлнө, онгоцны ирэх очих зардлыг төлнө. За тэгээ сар болгон цалин өгнө. Хотоосоо хамаарад. Тэгэхээр нэг л хүний одоо амьдрах зардлыг өгнө гэсэн үг л дээ. Гэр бүлийн авчирж ивэл гэр бүлийнхаа зардлыг өөртөө гаргана гэсэн үг. Тэгээд эрүүл мэндийн даатгалыг төлнө. Тэгээд дээрэс нь за сургуулаас гадуур би өөрөө ингээд олон улсын би нөө физикийн судалгаа хийдэг энэ олон улсын гэрэл дээ. Энэ чиглэлээр сургалт онлайн хөтөлбөрөд хамрагдах бол тэрнийх нь мөнгө нөгдөг 2000 орчим доллар өгнө. Тэгээд ном авахтай холбоотой мөнгө өгнө. Тусдан дахиад ингээд ном авах хэрэгтэй шүү дээ. Тэ сургууль төрхөнд. Тэгэхээр тэр номных нь мөнгийг өгнө. За тэгээд компьютер ямар нэгэн хамт хөрөмж авах бол тэрэнд нь бас дэмжлэг өгнө. За тэгээд ажиллаа олцсон бол тэгээд ажиллах байгууллага олцсон бол яг хунааны зардал, хувцсны мөнгө ч юм уу, тиймэрхүү мөнгө бол өгнө. Хамгийн гол энэ төлбөрийн бас нэг гоё юм нь юу гэхээр хүмүүс өөрсдөө төлгөөгөө гаргадаг байхгүй юу? Аа за. За ямар ч хэлсэн шалгууруудаа өгчин цаанаас нь. За энэ 10 сарын хугацаанд та юу хийх хэвтэй юм те ямар төсөл дээр ажиллах хэвтэй юу хийж бүтээх хэвтэй ямар заавал суух одоо нэг семинарууд оролцох уулзалтууд байгаа ингээд тэгэхээр эхлээд бол та 11 кредит хичээл аавна энэ нэг 3 хичээл гэсэн үг за тэгээ хоёрт нь болохоор 7 хоног болгон семинарт хамрагдана тэр семинар нь яг Хуберт Хамфрагийн семинар гээд тэгээ тэр семинар дээр
хуулийн сургуулийн багш нар зөвхөн бид нарт зориулаад одоо лекц уншина. Тэр нь одоо Америкийн эрүүгийн эрхцүү, иргэний эрхцүү, захиргааны эрхцүүг 7 хоног болгон өөрчлөлттэй явчихна. А дээрэс нь сайт визитүүд хийн. Тэгэхээр байгууллагууд дээр очно гэсэн үг. Конгрессийн хурал болдог газар нь очно, дээд шүүх дээр очно, дүүргийн шүүх дээр очно, дав заалдах шүүх дээр очно. За тэгээд музейнүүдээр явна, аялж зугаална гэд энэ бүх хөтөлбөрүүд нь орчно. А дээрэс нь дараагийн семестрт нь та ажил олох хэрэгтэй. Тэр бол айгүй хүнд процесс байгаа. Тэрнэр ирээд ер нь бол бүх хүмүүс баг нилийн хэцүү байсан. Олох хэрэгтэй. Олцдохгүй бол тэгээд хөтөлбөрийн хугацаа сунгаад таны бүрдтгэлэг чинь дуусна тийм мөнгөгүй болно гэх мэт төвхтэй процессүүд байгаа. Тэгэхээр тэрийг бас тэр үе бас байгаа. А тэгээд төсөл дээр ажиллах төсөл нэг юм хийх хэрэгтэй та. 2-оос 3 ажил. Тэгээд дээрэс нь презентацийн тавих хэрэгтэй. Эхний ээлжинд улсынхаа тухай презентацийн тавина. Бүх оролцогчдод хамаарад дараа нь одоо яг энэ төгсгөлд нь хөтөлбөрийн эцэст нь та юу хийж бүтээв, ямар шин төсөл дээр ажиллаад дуусгав, ямар үр дүн гаргав гэдгээ Америк олон нийтэд тавьдаг. Тэнд нь бол оюутнууд, хуульчид, профессоруд, яг тэр мэрэгжлийн чиглэлийн хүмүүс гээд хинч байж болно. Бүх хүмүүс ир тэрэнд нь паблик презентацийн тавина гэсэн үг. Америк Монгол их сургуулиудын ялангуяа энэ хуулийн сургуулиудын орчин нөхцөл нь ямар байна? Юугаараа онцлогтой байна? Энэ сургууль маань өөрөө анх 1898 онд байгуулагдсан нэлээд урт олон жилийн түүхтэй. Тэгэд яг нь сонсоход яг энэ Washington College of Law хоёр эмэгтэй хүн үүсгэн байгуулсан гэж сонссон. Ааха, тийм үү. Тэгэхээр тэр утгаараа эхэндээ бол яг эмэгтэйчүүдийн эрхийн чиглэлээр хуулийн чиглэлээр ажиллаж байгаад одоо бол яг энгийн хуулийн сургууль шиг бүгдэд нээлттэй тийм сургууль гэж сонссон. Аа. Тэгэл олон жилийн түүхтэй сургууль шүү дээ. Тийм олон жилийн түүхтэй. Тэгээ энэ одоо бидний одоо орж үзэж байгаа байрлал нь өөрөө сая хэдэн жилийн өмнө сэргээгдээд, шинчлэгдээд тэгээ орчин үеийн тангт хөөрөмжүүд аягүй сайн сууж өгсөн. Ер нь их тохлог юм байна шүү дээ тий. Тий, ер нь бол аюул цэвэрхэн тохлог. Тэгээ орчин үеийн оюутнуудынхаа эрхийг хангахын төлөө бүх зүйлийг хийдэг. Тэр байтугай одоо хүчлийн бэрхшээлтэй оюутнууд за ямар нэг асуудалтай байсан ч гэсэн энд бүр чөлөөтэй суралцаад чөлөөтэй суугаад байх бүрэн боломжтой. За манай сургууль ер нь энэ жилийн байдлаар 1700 оюутантай. Гэхдээ өнөөдөр бүгдээрээ нэлээ орой болцсон байна тий. Одоо тэгэхээр оюутнууд байхгүй байна. За энэ бол ингээд бүгд ийм өрөөнүүд байгаа. Группээр ажиллах зориултэй. Тэгэхээр ингээд оюутныхаа үнэмлэхээр өрөөлөгөө ороод тэгээд энд ингээд самбар гэдэг ажиллахтай холбоотой бүх боломжоор нь байж идэг. Манай Хюбер Тамфред тэтгэлэг бол бид нарт ингээм өмнөхөнд нь 100 доллар хийгээд өгчдөг. Анхнаас нь тэгээд хэвлэх материал хэвлэхэд ер нь бол хангалттай хүрэлцдэг. За тэгээ энэ бол нийтийн хэсэг байгаа оюутнууд тэгэхээр эндээ ингээд чөлөөтэй суугаад чанга яриад ингээд хичээлүүдийн ярилцах боломжтой. За ингээд ширээ болгоны наан ингээд зурагт цан зурагттай энэ зурагт дээрээ өөрсдийнхөө ажлыг презентацийг гаргаад ярилцах боломжтой байдаг. За бүгдээрээ одоо ингээд номын сантай нөгөө эсрэгтлийн байрлалд нь ороод ирсэн байна. Тэгээ номын сан руу орё. Номын сан гэхдээ ер нь бол жоохон чимээгүй байх хэвээр. За энд ингээд олон нийтэд зориулсан бас компьютеруудтай оюутнууд энэ дээр чөлөөтэй суугаад өөрсдийнхөө ID-гээр нэвтрээд ороод энэ дээр чөлөөтэй ажиллаж болно. За ингээд принтерийн өрөөнд нь бас яг энэ оюутныхаа үнэмлэхийг уншуулаад материалаа хэвлж болно. Энд дээр ингээд сканер байж гэн. Одоо хойлогоо ороод ирсэн байгаа танхим бол
ихэвчлэн мут кортууд гээд манай их сургуулиуд гэсэн одоо хийдэг болцсон. Шүүх хурал гэхдээ яг жинхэнэ шүүх хурал биш, бэлтгэл маягаар тэг ойтнуудыг сургах маягаар тийм одоо нөө тохиолдлын кейсүүд ярилцаад шийдээд шийддэг хүмүүс нь ол жинхэнэ арбитрууд ч юм уу жинхэнэ тэр шүүхт ажиллаж байгаа хүмүүс ирээд шийддэг. Тэр илүү хурал болдог. Гэхдээ лекц бас болно. За хичээлүүд нь гэх юм бол хамгийн чухал зүйл нь цаг байралт. Тэр бас сонирхолтой санаг. Яг тэр яг цагтаа эхлэх хичээл хоцрох оюутан бол аюу ховор тий. Тэгэд яг цаг дуусна шүү дээ нөгөө хичээлийн цаг. Тэгэхэд бүх оюутнууд бас явчихна. Багш тийм дуусаагүй байсан ч хамаагүй. Тэгэхээр багш бол дуусах хэвээр. Тэгэхээр асуулт асуухаар одоо багш цаа одоо цаг арай хүрлцэхгүй байх дараагийн хичээл дээр хариулъя ч гэдэг юм уу. Тиймэрхүү. Тэгээ оюутнууд нь бие биедээ бол асар хүндэтгэлтэй харилцдаг. Одоо жишээ нь ингээл асуултанд буруу хариулах тий. Одоо мэдхгүй асуулт асуухад бол чөлөөтэй нэг нэгэ дэмжин хэрвээ мэдхгүй ч гэм гарвал нэг нэгээсээ зөвлөн нэг нэгэ шоолж ийнэ гэх юм уу те буруу ангот нь өчи мэдхгүй байх юм уу тиймэрхүү хандлага ерөөсөй байхгүй багш нар нь ч гэсэн ингээл одоо юу гэдэг энэ бол туйлын зөв хариулт гэдэг байдлаар хичээлээ заадаггүй тэгээ бас нэг чухал зүйл нь хичээл болгоны ихэнд оюутнууд тэр сэдвийг уншсан байх хэвээр 20-40 хуудас материалыг тэгээ уншчаад одоо ихэндээ бүр ингээд оюутнууд нь заагаад байгаа мó багш нь заагаад байгаа мó гэмээр багш нь бол тэгэл орж ирээл асуултууд л асууна. Өөрөө ярихгүй сэдвээ хүүхдүүд уншицсан тийм уншицсан байгаа. Тэгээ дээрэс нь асар их өрсөлдөөнтэй бас дээрэс нь оюутнууд тэгэл ерөөсөө асуултанд хариулах гал бүгд гар өргөөл тэ буруу зөвч байсан ямар ч юм нэг ярьчих гал багш нь тэр идэвхтэй байдлыг аягүй сайн дэмждэг. Онл талаас гадна илүү одоо нөгөө практик гэж ярьдаг шүү дээ. Тэ тийшээ тэрлөө төшөглсөн ер нь одоо ямар арга барилуд байх юм энэ сэр бол аягүй сонирхолтой. Би одоо чинь олон улсын эрх зүй, олон улсын бизнесийн худалдаа, за Дэлхийн банк, олон улсын санхүүгийн корпорац хичээлүүдийг авч судалсан. Тэр яг ихэндээ бол мэдээж онлоо үзнэ. Олон улсын эрх зүй чи өөрөө одоо хинд субъект нь хин ямар харилцааг зохицуултын тий тэр нь бол яг адилхан үнэхээр миний одоо 13 жилийн өмнө үзчихсэн онолтой бол таарч байгаа. А тэгээд явандаа ер нь Америкийн олон улсын эрх зүйг заагаад эхэлдэг. Тэгэхээр би одоо Америкийн хуулийг мэддэг байх хэвээр Америкийн хуулийг суралцаа. Дээрэс нь Америкийн олон улсын эрх зүй олон улсын түвшинд Америк ямар оролцоотой байдгийг гэдэг бүр ингээд нарийн судлаад тэрн дээрээ кейсүүд дээр ажиллаад хэрэгүүд дээр ажиллаа явцдаг. Тэр одоо чинь энэ хичээлүүд дээр бол Трамп өнөөдөр ямар шийдвэр гаргасан юм? Энэ нь олон улсын эрх зүйн ямар зарчмуудыг зөрчөөд байгаа. Гэтэл Америкийн хуулаараа яаж яваад байгаа гэдгийг зөрчлөөт ярилцдаг. Энэ бол мэдээж ардчлалын үлгэ улс тий. Тэгэхээр яг Монгол бас одоо бас тэгж ярихад бол болохгүй юм байхгүй шүү дээ тий. Өнөөдөр хууль тогтоогчид ерөнхийлөгч өнөөдөр ямар шийдвэр гараад байна? Тэр нь одоо яаж нөлөөлөд ингэ гэдгийг бодтоогоор ярил илүү оюутнуудад хэрэгтэй төгсөж гараад хууль зүйн чиглэлээр ажиллахад илүү туршлагатай зүгээр юм болов уу гэж бодсон. Бас нэг айгүй чухал зүйл нь юу гэхээр оюутнуудад за та одоо ингээд нэгдүгээр курсээс нь эхлээд ажилд орохын тулд өөрийгөө яаж бэлтгэх хэвтэй юм? Бичиг баримт CV-гээ яаж бичих хэвтэй юм? Та өөрийгөө яаж бусдад зарах уу гэдгийг заадаг. Нөгөө бинтлэгээ яаж заах уу? Яаж ярих юм? Яаж илэрхийлэх юм? За нөгөө талаас нь ажил олгогчдын хуулийн фирмүүдийг байнга урьдаг. Тэд нартэй ингээд бүр том уулзалтууд хийдэг тэр байгууллагуудыг оюутнууд шалгаруулж аваад оюутан байх цагаас нь цалинтай болон цалингүйгээр ажилуулдаг. Тэгээ явандаа төгсөн гут нь ажил олгоо явцдаг. Гэхмэт энэ систем нь бүр тогтцсон. Ямар ч тийм одоо би төгсөөд одоо хаана ажиллах уу тий яах вэ гэсэн тийм бол байхгүй. Тэр нь аль бас айгүй сайхан санагдсан. Тэгээ мэдээж яг тэрийгээ дагаад төлбөр нь өндөр тий оюутнууд их зээл авч суралцдаг. Тэгэхээр мэдээж тэр одоо муу сураад барын шалгалтаа өгчдөггүй ажилдаа орчдөггүй бол зээлээ төлж чадахгүй тэгэхэр хэцүү болно. Тэгэхэр бас тэр нас нөлөөлөд оюутнууд илүү шаргуу сурах, амжилттай сурах боломжинд нь бас нөлөөлт юм болов уу гэж ойлгосон. Өөрөө ярьсан шүү дээ одоо нөгөө нэг хөтөлбөрийн одоо нэг зарчим нь бол заавал нөгөө ажил олох хэрэгтэй гэдэг тийм. Тэгэхэр чи ямар ажил олж хийв? Ажил олоход чамд ямар бэрхшээлүүд тулгарсан? За энэ хөтөлбөрийн нэг эхэндээ бол маш гоё байсан бүр ингээл бүх боломжоор хангаал тээ эрэхтэн за одоо ингээл онгоцноос буухтан за байранд оруулъя энэ чиний байрнаас сургуульд эрэхтэн баг хүн очиж аавъя гээл тээ ер нь бүх юмны өмнөөс нь хийж өгөөл бүр ингээл айгу эрхлүүлэл хийдэг тэгсэн чинь хөтөлбөрийн дунд үед ирсэн чинь за одоо өөртөө ингээл сонирхлоор ажиллаа олоорой гэж байхгүй тэг тэр нь хугацаа тээ штэ аха тий
Тэгээд миний хувьд болохоор олон улсын байгууллагуудыг олох хэрэгтэй байна гэж ихлэ батсан. За тэгээд international гэсэн хуулийн чиглэлийн байгууллагууд руу мэйл битсэн. Юу ч хариу ирээгүй. Бүр гайхаад бид нар ч нөгөө Америкт ер нь ингээл те агуу одоо бизнес тим соёл бол агуу сайн хөгжсөн. Хүн мэйл бичгэд ер нь бол хариу ирнэ гэж бодож байгаа шүү дээ. Ирэхгүй. Аха. Тийм тэгэхээр яг хоо тэгэхээр яг хөтөлбөрийн зүгээс зөвлөхүүд байдаг. Тэгэхээр тэр зөвлөгийг над дээр ирэхийн хүлээх биш бид нар өөрсдөө хандах хэрэгтэй. За би одоо ингээд ажилд орё гэхдээ надад бэлтгэх юм хэлж өгж байхгүй. Нэгдүгээр би CV-гээ бэлтгэх хэрэгтэй. Тэр нь би одоо Монголд бичдэг CV-гээ бариад энэ миний CV-гээд өгвөл хүлээж авахгүй. Яг Америк стандартаар Washington DC-д хүмүүс ажилд орохдоо яаж ямар соёлоор бичдэг, ямар форматаар бичдэг яг тэр өөр нь бичих хэрэгтэй. За тэгээд дээрэс нь танилцуулга өгнө. За би ямар туршлагатай, би танд ч юу хийж чадах юм ингээд. Тэгээд дээрэс нь одоо судалгаа өгнө. Нэг 5-6 удаас би нэг судалгааг ингэж бичдэм аа. Миний нэг бичих юм аа нэг иймэрхүү гэдэг. Тэгээ өгөхөөр тэрийг үзэж агаад ярилцлага нь дууддаг. Тэгэхээр би International Law Institute гээд энэ одоо олон улсын эрх зүйн чиглэлээр судалгаа хийдэг байгууллага. За нөгөөх нь олон улсын хуульчдын холбоо International Bar Association гээд энэ хоёр байгууллага болоо ингээд яг байх хэвээр журмаар нь материалуудаа явуулсан чинь айгүй хурдан хариу ирсэн уулзгээд. За тэгээд уулзаад бол шууд би одоо ингээд танд ажиллая гэх юм бол ер нь бол уулзахгүй. Эхлээд ер нь зөвхөн хүнтэй уулзах хэрэгтэй. Уулзаад ярилцаад тэр хүн юу хүсэж байгаа би ямар аа гэдгийг ярилцчиж шийднэ. Тэрнээс биш одоо би одоо ажил дармаар байна. Ажил дармаар байна гэж мэлчээд байвал ерөөсөө уулзахгүй. Аха. Тийм. Тэгээд уулзсан. Тэгээд International Law Institute-ийн хувьд бол миний яг гол хост байгууллага гэж явдаг ажил олгогч байгууллага. За тэр байгууллага дээр очиод би яг хөө ингээд би олон улсын эрх зүйч, олон улсын гэрээлцлүүдээр ажиллах туршлагатай гэдэг юмдаг ярьсан. Нэг л үг намайг аварсан. Тэр нь юу гэсэн чи би FIDIC гээд би FIDIC-ийн чиглэлээр Монголд хуульчтад тичээл заад юм аа гэсэн чинь бүр аюугаа баяртай хүлээж авсан. Ягаад гэхээр яг тэр үед олон улсын International Law Institute FIDIC-ийн чиглэлээр хичээл заах гээд яг нөө багшаа хайж исэн чи ерөөсө хүмүүс олдохгүй байсан. Тэгэд яг энэ жил анх удаа FIDIC-ийн чиглэлээр хичээл зааж таарсан. Тэгээд тэд нар наа маш баяртай хүлээж аваад би ч гэсэн баяртайгаар ороод энэ олон улсын энэ International Law Institute-д ажилласан. International Law Institute гэдэг нь юу юм бэ гэдгийг товчхон ярьчвал энэ байгууллага нь дэлхийн гадны яг энэ төрлийн байгууллага гэдэг яг энэ дэлхийн банкны төсөл хэрэгжиж байгаа гадны улсуудад улсуудаас одоо санал аваад хичээл заадаг. Чи Монголоос ч гэсэн хүмүүс ирж хичээлдэн сууж исэн байлээ. Тэгэхээр энэ бол зөвхөн Америкчуудад хичээл заадаг институт биш. Бүх олон улсын байгууллагууд ирээд, төрийн албан хаагчид нэрэд, бүр парламентын гишүүд нь ирээд зөвхөн нөө захиалгаар хичээл заадаг. Тийм аягүй том нэр хүндтэй газар байсан. Тэгээ энд ирээд International Law Institute-д хичээл заадаг багш нар нь болохоор Дэлхийн банкны хүмүүс ирж өөрсдөө заадаг. За тэгээ Жорж Тауны хуулийн сургуулиас багш нар ирж заадаг. Тэр болгонтой нь харилцаад том том хуулийн фирмээ яг хуульчтай нь хамтарч ажиллаад, материал дээр нь ажиллаад явход бол асар их зүйлийг сурсан. Тэгэд би ч гэсэн бас Монгол хүн яаж ажил хийдээн те тэрийг бас харуулж чадсан байх гэж батсан. Тэгээд явход бол тэгэл бай партигээл бүгдээрээ баярлаа гэл захиа өгөөл, торт задлал. Айгуу гоё салхад бас нилээн л бас сайхан байсан. Тэгэхээр нэгэн тхүн ажлынхаа үр дүн харна гэдэг бол бас сайхан байсан. Тэгээ ирээдүйд одоо бид нар ажиллахаар айгүй олон төслүүдийг ярьсан байгаа. За энэ дээрээ 10 сар орчимын тэтгэлэг төлбөрт хамрагдаа дунд нь тэр өдөр бүр олон улсын бүр эрх зүйн байгууллагад ажилласан юм байна шүү дээ. Тэгэхээр ер нь энэ бүгдээс ингээ эргээд ингээ харахад те зорж ирсэн зорилгоо биелүүлв үү? Юу сурав? Одоо ялангуяа өөрийнхөө одоо нөгөө ажиллажсэн салбарын хувьд. За яг Монголд ажиллаад байж хахад ер нь бол айгүй завгүй байсан л та Монголд. Тэгээд би барилгын ажил гүйцэтгэх чиглэлээр ном гаргаад хэвлүүлээ. Тэр нь зарагдаад дууссан байсан. Яг хоёр дахь хэвлэн дээр ажиллая гэсэн ч ерөөсөө чадахгүй цаг зав байхгүй байсан. Тэр энд ирээд бас нэг боломжтой зүйл нь бүх зүйлийг шинээр хараад яг өөрийнхөө салбарын хөгжиж байгаа чиглэлүүдийг хараад тэгээ одоо бол хоёр судалгааны ажил дууссан. Нэгдүгüүрт нь энэ яг FIDIC-ийн гэрээг 100 гаруй улс нэгдэд орсон гэрээг яаж одоо чинь Монгол улс Ром Германы эрх зүйн тогтолцоотой хууль хэрэгэлдэг улс тий. А жишээ нь Америк Англи гэр кейс лотой жишгийн эрх зүйтэй улс байгаа. Англи саксоны. Тэгэхээр энэ өөр өөр эрх зүйн тогтолцоотой улсууд яаж ингэж энэ FIDIC-ийн гэрээг нэг гэрээг
ямар нэг асуудалгүй хэрэглээд маргаанаа шийдээд болоод байна гэдэг нь миний энд хийсэн судалгааны гол асуулт байсан. Тэгээ энэ судалгаа хийгээд дуусаад гарцын шийдээд ер нь судалгаа хийцэн. Тэгээ энийг олон улсын International Law Institute бас хэвлүүлсэн байгаа. За тэгээ хоёр дахь судалгааны ном болоо гарцсан байгаа мэн тий. Ном биш зүгээр онлайнаар хэвлэгдсэн байгаа. Аа тэгээ хоёр дахь судалгааны ажил нь олон улсын хуульчтай холбоон дээр хүний эрх ба бизнес гэсэн чиглэлээр судалгаа яасан. Тэгээ илүү уул уурхайн салбарт за компаниудын эрх ашиг гэж юм байна тий. Компаниуд бол хэрэгтэй уул уурхай хөгжүүлэхэд бол нөгөө талдаа иргэдийн эрх гэж байна тий. Орон нутгийн иргэдийн эрх. Энэ хоёр эрхийн зөрчлийг яаж хамтын ажиллагаа болгох вэ гэдэг судалгааг International Bar Association дээр хийсэн. Тэгээд энэ судалгаа хийгдээд дууссан, үр дүн гарцсан. Энийхээ тайланг буцаагаа тавьсан байгаа. Гэхдээ ямар ч хэлсэн бол хоёр ажилтай болцсон. Хувь хүн талаасаа бол би өөрөө ямар хүн юм бэ гэдгээ бол мэдэж авсан гэж бодож байна. Ягаад гэхээр үнэхээр хэцүү үеүүдтэй тулгарч ирсэн. Бүр од ичмээр ч юм уу те эсвэл огт мэдхгүй хэцүү байх одоо яаж бие авч явах хэвстэй ч гэдэг юм эсвэл ингээл бид нарт яг тэрнтэй холбоотой туршилтууд хийгддэг. Нэг газар уриал бид нарыг авчираад шууд микрофон өгөөд за одоо энэ чиглэлээр өөрийнхөө үзэл бодлыг ярь гээл те. Тэгэхээр ямар ч бэлтгэлгүй байсан. Гэтэ тэр юурээс унж болохгүй дээрэс нь эн чинь би яаж ярина Монгол улс гэж хүмүүст харагддаг. Би муу ойл өө одоо Монголын оролцогч муу байна. Монгол гэдэг нэр гарах гад байна. Тэгэхээр тэр утгаараа бас юурын ингээл баян бэлтгэлтэй, баян хичээж бүх талаараа л өөрийгөө одоо зөв авч явах тийм шаардлагатай байдаг. Тэгээ өөрийгөө таньж мэдсэн. За дээрэс нь боловсрал мэдлэгээ ямар ч байсан би өнөөдөр олон улсын хөрөнгө оруулалтын эрх зүй, олон улсын нийтийн эрх зүй, за дээрэс нь энэ FIDIC гэдээ яриад байгаа шүү дээ, тийм. Энэ чиглэлээрээ бол би нэлээд их мэдлэг олж авсан. Дээрэс нь Америкийн би ер нь Америкийн case log мэддэг гэж бодож ирсэн. Ер нь case log гэдэг нь юу вэ? Жишгийн эрх зүй. Тий. Одоо жишээ нь ингээд шүүхтэр хэрэг маргаа шийдэхдээ за өмнө нь яг имижл хэрэгүүд ингэж шийдэгдсэн байна. Тэгэхээр хин сайн тэр кейсийг олж авсан нь ялаад хэрэг шийдэгддэг. Монголд яадаг гэхээр яг адилхан хэрэг өмнө шийдэгдсэн байх нь хамаагүй хуйлаа барай шийддэг штэ. За яг энэ заалтын дагуу юм байна. Ингэж нотлогдож ийн гэж явцдаг тий. Тэгэхээр энэ ялгаатай. Тэгэхээр би Америкийн шүүхийн тогтолцоо, захиргааны эрх зүй, иргэний эрх зүй асар их мэдээллүүдийг олж авсан. Бүх мэдээллүүд нь одоо ингээд яг өнөөдрийн төвшөнд шинээрээ байна гэсэн үг л дээ. Тэгэхээр энэ аягүй чухал. За дээрэс нь туршлага олж авлаа. Тэ би зөвхөн сонсоод яриад ах биш, яг хийсэн, тэ бүр яг бодтоогоор би бичсэн, ярьсан, илтгэлээ тавьсан, хүмүүстэй өдөр тутамдаа харилцаад яг Америкийн ажилт одоо өглөө хүн ажилдаа гараад метронд суугаад тий өглөөнийхөө санинг уншаад өдөр нь очиод ажлынхантайгаа харилцаад оройн ажил тараад гэртэ ирдэг энэ хэмнэлд нь яг оролцоод тий өөрийнхөө биеэр мэдэрсэн. Тэгэхээр энтэй холбоотой туршлагууд олж авлаа. Тэгээ гурав дахь том зөвлөл нь юу гэхээр хамтрагчтайг олж авсан. Энэ хөтөлбөрийн дагуу одоо бид нэр 152 одоо оролцогчтой холбоотой болж байна. Яг мэрэгжлийнхаа чиглэлээр энэ 13 хүмүүстэйгээ холбоотой. За тэгээд энэ туршлага авсан хоёр байгууллага байгаа шүү дээ. Энэ хоёр байгууллагатайгаа холбоотой цаашдаа хэрэгжүүлэх гэсэн төслүүдтэй нэг нэгнийхээ итгэлийг олоод авсан. Энэ бол айгуу чухал. Их баярлалаа. Ингээд Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын гарын үсэгтэй ийм сайхан үнэлэгтэй болсон байна. Ирээдүйн ажил амьдралд чинь сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд бас өөрийгөө бодож төлөвлөсөн хүсэл бүхэн биелэх болтугай гэж өрөөгөө энэ удаагийнхаа нэвтрүүлгийг өндөрлөе. За баярлалаа. Гэр энэ хөтөлбөрийн мэдээллийг дараа дараагийн хүмүүс сайн аваасаа гэж үнэхээр хүсэж байна. Тэгээд аваад ирэх юм бол цаашдаа энэ хөтөлбөрт оролцож байгаа хүмүүс Монголынхаа нэрийг өндөрт өргөөд нэгэнт хүмүүс Монголын мэдээллийг, Монголын талаар мэдээлэл тийн чангалттай биш байгаа үед ингээд нэгэн цангуудад ирсэн хүмүүс нь Монголоо сайн төлөөлөөд сайн оролцох юм бол одоо Монгол улс тэрхтээ. Тийм тэгэхээр бас баярлаа. Ингээд одоо хүмүүс тодорхой хэмжээнд энэ мэдээлэл бас хэрэг болов уу? Тэгэл баяртай байна да. За баярлалаа. За манай өнөөдрийн Америк хэмэл нэвтрүүлэгт Fulbright-ийн тэтгэлэгч хөтөлбөрт хамрагдаад
Америкийн их сургуулийн салбар Вашингтоны хуулийн сургуулийг суралцаж төгссөн Дорч Хант гэдэг энэ хуульч бүсгүй оролцлоо. Ингээд дараагийн дугаараар ирэн уулзцгаая. Баяртай.